Адистдын дээд тунгаамал цогц буюу эрдэм бүгдийн суурь. Тус эрдэм. Гэгэрэлд хүрэх зам мөрийг товчлон хурааж өгүүлсэн гүн гүнзгий утга агуулга бүхий энэхүү судрыг үнэн сэтгэлийн сүсэг бишрэл үүсгэн уншваас төгс дээдэг гэгэрэлд хүрэх шалтгаан болж сайн сайхан хур мэт бууж буян номыг цаглашгүй хураана. Эрдэм бүгдийн суурь болсон ачит дээд багшийг эндэлгүй ёсчлонгоор шүтхийг мөрийн суурь хэмээн оюунаараа сайтар үзээд их шамдал үүсгэн онцгой бишрлэр багшийг шүтэх үед адис тадлан хайрл. Нэгэнтээ олдсон чөлөө учирлын шүтэн үнийг нэн олдохуяа барих тус ихтэйг санаж өдөр шөнө бүхэнд шимийн авах оюуныг өннөд тасралтгүй төрүүлж адис тадлан хайрл. Урсгал усан дээр хөөс мэт амбий улмаар түргэн эвдрэх тул үхлийг санах хийгээд хаашаа хөдлөвч биеийг дагах сүүдэр мэт хар цагаан үеийн үр үхвч хойноос дагдаг дорв. Үлэмж баттай магадлалыг олоод гэмийн чуулганыг өчүүхнээс өчүүхэн нугуудыг чи төвчих хийгээд ариун цагаан буйны хотол чуулганыг бүтээн үйлдэхүй дорв. Асар ямагт сэрэмж төгс болгон адис тадлан хайрл. Эдлээдүүл харах зовлон бүгдийн үүд эгнэгт сэтгэл бататгаж үл болох сансрын хотол чуулганы аюултаг мэргүүг нь ухаарад нирваны амгаланг асар ямагт чухалчлах болгон адис тадлан хайрл. Асар арилсан санал түүгээр хөдлөгдсөн ахуй их дурдал хийгээд их сэрэмжээр бурхны шашны ёзоор ангид тонилохын санваараар бууралтгүй явахын зүрхнийг үйлдэх үед адис тадлан хайрл. Эдгүй би сансрын далайд унсанчлан эх болсон амьтан бүгд ч энэ адилыг эндэлгүй үзэж амьтныг гэтлэхгүй үүргийг авч эрхэм дээд бод сэтгэлийг судлах үед адис тадлан хайрл. Бод сэтгэлийг үүсгэвч гурван санваарыг бас хүү эсэд адуулбаас бурхан үл бүтдгийг сайтар үзээд ялгуусны хөвүүний санваар дорв сайн хатуу хичээлээр суралцах болгож адис тадлан хайрл. Үнэхээр буруу шай далмайрхыг амарлуулан үлдээд үнэнхүү утган дор ёсчлонгоор шинжилснээр амарлан үлэмж хослон барилдахын мөрийг асар түргэнээ үндсэн дор төрүүлэн адис тадлан хайрл. Ёрийн мөрийг судалж савт болбос ёр хөлгөн бүгдийн дээд болсон очиртог хөлгөн сайн хувьд төрөлхийтний орхуй дээд олон түүн дорв сайтар амар хэлбраар орхо болгож адис тадлан хайрлаа. Ари үед хоёр зүйлийн шид бүтээл бүтхийн суурь нь тийхүү асар арилсан санваар гэж зарлигдсан дорв. Үнэн магадлал засвартай бусыг олсноор үлэмж амьтайгаа холбон сахихгүй дорв адис тадлан хайрл. Дэндээс Дандрын аймгийн шим хоёр зэргийн тэрхүү онц нугуудыг ёсоор нь оноод хичээснээр 4% йогийн явдлаас үл алгасран дээдсийн номлосны дагуу бүтээхгүй дорв адис тадлан хайрл. Тэрмэтэр сайн мөрийг үзүүлсэн буйны садан хийгээд түүнчлэн ёсчлон бүтээгч нөхөд нугуудын өлмий батдаад гадаад дотоодын тодгорын чуулган бүгдийг гагцхүү чухгаар амарлуулан адис тадлан хайрл. Төрөл бүхэндээ ариун багштай учирч төөрч хагацахгүйгээр номын цогийг бүрэн эдэлж түүртэлгүй газар хийгээд мөрийг сайтар төгсгөөд түргэнэ очир дарын хутгийг олох болдгоо. Аврал бүхний хураангүй номын хаан ихэд зонхово тань дорв залбирал айлтгая. Миний өөрийн бие хэл сэтгэлийг адис тадлан хайрласнаар миний үндэс ёзоор дор хуурмаг үгүй. Магад гарахын сэтгэл асрал нэгүүлсэл бодийн сэтгэл өөрт үүсэд гүнзгий төв үзэл хийгээд бод мөрийн зэргийн Гүнзгий бясалгал йог зэргийг шин болгон өөртөө авахыг адистадлан хайрл. Тэр мэтчлэн шин болгон авснаар огторгуйн хязгаар дор амьтан нугуудыг Бурхны худагдар бүтээх болгон адистадлан хайрл. Товчдоо төрөл бүхэндээ гэтлэгч зонхо богд ингэж адисалснаар өөр хийгээд бусдын хэрэг тусыг бүтээх болгон адистадлан хайрл. Төрөл бүхэнд ялгуулсан зонхов их хөлөгний багшаар зохиож хамаг бурхтын сайшаасан энэ мөрөөс нэгэн хоромж эс буцах болдгой. Өөрийн хийгээд бусдын 3 цагийн 2 чуулганаар ялгуулсан богдол усан давгийн яруу шашин өнөд бадрах болдгой. Номын хаан зонховагийн энэ ариун дээд ёс дэлгэрэх үед зохилдох шалтгаанууд нь бүрлдэж үл зохилдох шалтгаанууд нь амирлах болдгой. Эрдэнийн дээд бодийн сэтгэл төрөөгүй нэгэнд ч төрөх болдгой. Төрсөн нэгэнд нь үлд оройтож улам бүр өө дарвидах болдгой. Тэнцшгүй дээд бодийн сэтгэл түргэн биднээ төрөөд түрүү цагт хураасан твитгэр бүхэн маань арилах болдгой. Ханцшгүй дээд бодийн сэтгэл хурдан биднээ мэндлээд хамаг амьтны тусын тулд хослон орсон очир дарын хутгийг олох болдгой. Язгуур цог төгс их эрдэнэ багш минь яг миний оройн линхван цомрлог дээр залран зарлигийн их ачин үүднээс дагуулан тэтгэж зарлиг лагшин тааллын шидийг хайрлан өршөө. Язгуур цог төгс их эрдэнэ багш минь яг миний хоолон линхван цомрлог дээр залран зарлигийн их ачин үүднээс дагуулан тэтгэж зүйрлэшгүй дээд хийгээд нийтийн шидийг хайрлан өршөө. Язгуур цог төгс их эрдэнэ багш минь яг миний зүрхний линхван цомрлог дээр залран зарлигийн их ачин үүднээс дагуулан тэтгэж Бурхны хутгийг олох хүртэл батад оршин сойрхоо. Мигме чебе диршен жаңра са деме чембе бомбо чембе янды доммала жасан самбе де ганжан хайбе зоцон зон кобало сандаге шавла солбанде. Зонху багшийн зүрхэн тарина. Ома гуру бачар тари сомати кирти сити хом хом. Ома гуру бачар тари сомати кирти сити хом хом. Ома гуру бачар тари сомати кирти сити хом хом.